gente só tá bom. Тэ. За өнөөдөр бид урд төршийнхөө өмнө нутгаар за цагаан сарын тааруулан аялсан аяллаа хөргөж байна. За ингээд Бээжин хот руу вагоноор аялаад Хятадын Ханжоу хот руу Бээжингийн өмнөд вокзалаас хурдан галт тэрэгээр аялсан. За Бээжин хотоос бол 1148 км газар 5 цаг 50 минут явд тийм ээ. За 195,000 орчим төгрөгөөр явсан. За зарим үед энэ галт тэрэг 302 км цаг хурдж байсан. Та бүхэндээ Бээжин хотоос мэдчилж байгаадаа их туулын баяртай байна. Бид хэд өчигдөр Бээжин Улаанбаатар Москвагийн олон улсын галт тэргэнд суугаад 11 цаг 40 минутанд Бээжингийн төв вокзал дээрээс орон нутга руу явдаг хурдан галт тэргэний вокзал дээр ирчихэл байж гэн. А тэндээс Бээжингийн төв вокзалаас наашаа явахад бол нэг 8 км байт юм бэ. Нийтдээ нэг 35 аян төлсөн. А пледиг болохоор тэндээс орон нутга руу явдаг төрөн галт тэргэний пледиг бол Ханжоу хот хүртэл пледи 535 аян байт юм бэ. Ерөнхийдөө бол манай мөнгөөр нэг 180,000 төгрөг орчим юм байна. Бид хэд 3-10 минутанд галт тэргэ рүү ороод тэгээд бид нэр 9-10 минутанд буугаад Ханжоу хоттой уулзцгаая. За ингээд бид Ханжоу хүрэх билээд авсан боловч замда ойрхон нэг газар бууж Хятад айлаар орох төлөвлөгөөт өвөр Монгол орчуулагчийн танил нэг айлд орохоор Ийсэн хоттой буусан. Та сайн байна уу? Бид Бээжингээс 1100 км зүүн урагшаа байрладаг Ийшин гэдэг тосгонд ирээд нэгэн залуу сайхан гэр бүлтэй танилцж байгаа юм байна. За одоо танилцгийг өөрөөр хэн гэдэг вэ? Хитэн настай үү? Я叫王杰，王杰，我们来是上大学的时候学的就是雕塑专业，做的就是紫砂的。 Чаймста залуу ингээд ийм гоё ажил хөдлөмөр аягүй гоё сайхан өөрийн болгоод ном гаргаад тий энэ залуугийн хийсэн юмуд бол надад бол өстой айн бас харагдчихэ. Одоо танаа тосгоны залуучууд ер нь залуучуудын амьдрал ямар хэв маягтай амар чөлөө цагаа яаж өнгөрүүлдэг юм бол бид нар ер нь бол одоо бид нар бол өөр галт орны хүн яг энэ чинь суугаа юм биш. Тийм болохоор бид нар чийл цагаан сар уу гэртээ нутгатаа ярьж цагаан сар амьдрдаг юм байна. Тэгээ өөр нэг амралтын талаар байна шүү дээ. Өөр нэг ямар нэг 1915 сарын 1-ний юм тийм амрал гэдэг шүү дээ. Тэр үеэрээ мал ингээд хэдэн нээж удаараа нийлээд хоол моол идэх юм уу эсвэл гадуур зугаалх юм уу тиймэрхүүл өгөх гэж байна. Энэ байрыг энэ жил худалдаж авсан эднийх шинээр худалдаж авсан учраас энэ жил бол цагаан сараар заавал гэртээ эхний жил өнгөрөх хэвээр байна. Манай монголчууд гэсэн үгтэй дээ. Тэгээ энэ жилдээ бол энэ хоёр аав ээж дээр очиж залгаагүй энэ ч энэ ажлаа хийгээд ажилчтай явуулчихад байж байгаа юм байна. Ер нь энэ засаг захиргаанаас ч их юм уу? Манай энэ нутгийн засаг захиргаанаас ер нь залуу хүмүүс үлдээдэг яаж дэмждэг юм бол? Та 学校出来以后，啊，到外面都弄了三十年的兵，吃这个也白花了，因为。
бид нар бол бас залуу юм чинь би өөрийн мэрэгчлэрээ юм сургалт төссөн болохоор би өөрөө яг энэ нэг юм тусгай юм хийдэг ажил өөртөө ирээд ингэж хийж байгаа юм байна. Энэ мэдлэгтэй үү одоо яв. Одоо яв дутм юм юм бүр сэжрэх ба энэ зүйл юм хийх бахаа гэж. За нууц биш бол сарын орлого хэд гэдэг юм бол чим шир уман зүшгүй юм бол бид нар бол ингэ сарын орлого гэж ярьдаг юм байна. Тэр яг тэр нэг өдрлөр ярьдаг юм. Мм. Зөвхөн уралдаа аягүй болчихдаг юм. Бүгдөө мөрөнгөө юм хийсэн гэж хартай. Дөрвөн жилээр болно шүү дээ. Энд бол 300-аас 400 мянган ашигтай аягүй болчихдээ. Яаж шууд дохаа дараа юу вэ? Аа, танах хэд ажилтан та? 60 мянган. Одоо дөрвөл 5 байна. Заачлаа. Аа, үгүй. Сэнгэн мэ өөрөө юу инцин фанцаал маа. Тэр хоо ч өөр аа. Цагаан сар болоод амьдарч байгаа. Тэгээд. Аа, тэгээд ерөнхийдөө ажлын байр энэ ч нэ гэж ойлгож болох уу, тийм үү? Аа, тэгээд. Тэгээд та яваа ажлын ажил. Ажлын өрөө нэ ч нэ. За, за. Тэгээд ерөнхийдөө босоод нөгөө бидээ танилцуулаад үзэж бод сонирхож болох уу, тийм? Аа, ингээд шууд гэрээсээ гараад ийшээ ингээд орчт юм байна. Аа, чиний ингээд ийм ардталтай. Одоо энэ ингээд дээлний үрчлээс мөртлөөс айгүй нарийн гаргасан биз шүү дээ. Нүүрний үрчлээс, сарын духны үрчлээс мөртлөөс маш нарийн гаргасан. Нэг сар хийдэг гэж байна шүү дээ. Тэгээд эднийг 5 ажилтнтай цагаан сар болоод ажилтнууд нь амраа авцсан дээ. Яг нэг сарын 18-нд Аа, энэ биер нүд нь баг биер маяг мод юм байт юм бэ? Ингээд нарийн засаад. Ямар хүмүүс судалтаж авдаг хэрэг хэрэлттэй байт юм бол. Чи ирээд гад үнсээр аа, юу шиг гэрэн шуу цамд үйдээ. Аа. Зөвхөн юм уу за чадгалдаг юм уу гэдэг. Аа. 就是自己家里面有时候会请，然后会这样办。 одоо энэ бурхны эд одоо шаврал хийсэн эдгээр бүтээгтүүнд болохоор дан нөгөө нэг сүм хийдүүд авчиад амьлуулж бас хадгалдаг юм байна гэж ойлголоо тий. Тэгээд дээрэс нь нөгөө нэг энэ бурхны эд зүйл сонирхдаг хүмүүс бас өөрсдөө хөдөлж авч гэртээ хадгалдаг юм байна. За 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 за. А эдтрийг болохоор яд юм бол эдтэр одоо хөвгийн хүмүүс өөрөө хадгалдаг юм. Бас бас энэ одоо 12 жил мөлийг үү. Одоо бие биеийн эдэн зилтэй хүмүүс үү гэжтэй. Тэгээд аваад гэж таадаг юм шиг. Үндэсний хувцс юм байна. Тэгээ тэрийг өөрөө бодоод ингэж хийсэн гэж байна. Ерөнхийдөө бол нэг тийм байх хэрэгтэй, ийм байх хэрэгтэй гэсэн юм байна. Толгойг нь болохоор 12 жилээр хийгээнгүүтээ энийг болохоор үндэсний хувцс өөрөө бодож босруулж хийсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ одоо энэ гэхэд энэ бурхан гэхэд л айгүй энэ дээр үн тавьсан байна л та 200,000 гэж тавьсан байна. Эдит сая байж та 2 найз нь ороод ирлээ. 2 найз нь болохоор бас шавраар юм хийдэг. Гэхдээ энэ 2 нь болохоор нэг лан цайны сериорок гэж ярддаг шүү дээ. Одоо цайны бүх төрлийн юунуудыг хийд юм бэ? Гүц, аяг. Тэгэл 96 предмет төрөө нэг хийж өгдөөсн тэрийг хийд юм бэ? Аа, амьдрдаг гэрийн тэгээш 2 давхар та байд юм бэ? Тэрийг үзэх гээд явж байна. Энэ унтхны өрөө юм бэ? Унтхны өрөө. Аа, сайнийхэн зочны өрөө унтхны өрөө юу? Тий. Аа. Сайн зочны унтхныроо энэ хоёр залгын унтхны өрөө ичлэх балконтой юм бэ? Энэ тасны унтхны өрөө байт юм бэ? Энэ тасны унтхны өрөө юм. Нам мамы өрөө энэ тасны хөгжим байна. Тэгээд ийшээг ийм гоё балкон байт юм бэ? Хөөх. Энэ нь нартаа тул өст янз юм байгаа дээ тий. Цун бол гоё. Цун бол их гоё байгаа. Хат юм. Хатд тусад энэ залуучуудыг эмгт ялангуяа залуу эмгтээчүүдийг одоо хоёр хүүхэд гаргаж болно гэж би сонссон. 85 онд ганц хүүхэдтэй байх хэрэгтэй гэсэн хууль гаргаад сая 2015 онд тэр хууль цуслагдсан гэсэн. Та хоёр ер нь хоёр хүүхэдтэй болох зорилготой байгаа юу? Аа, наа ашиг 2 бид.
ер нь болж байгаа бол би ингээд хоёр хөлтэй болмоор байна гэв. Яг бол хоёр хөлтэй болгоно. Нэг нэгтэй хэнтэй тэгээд дараагийн амьдралтаа хин нэгтэй тусгах тийм хөл өгдөг байгаа. Тэгтээ ямар ч гэсэн бид нар бол амьдралын талаараа болох хаа гэж. Одоо амьдрал сэжрэх юм бол хоёр хөлтэй байж болно. Юу ямар нас тасруулаас нэг хөлтэй магадгүй гэж. Ховцлолтын талаар би бас их айгүй миний хобби гэдэг юм аа. Тэгээд энэ ховц бол өдөр тутмын томсд ховц нэг таалагдж байна. Тэгээд ер нь ингээ баяр ёслолсоор бол одоо Европ маягаар ховцлолт юм болоо яах юм бол. Иван өмнөш үгийн хаа. Тэр бол хэтэд үндэстэн байгаа нэг өөр чон томсд юм биш гэж. Чон од үндэстэн бол яг баяр төсөл өдрөө өөр үндэстэн ус томсд штэ. Тэгээд бид нар зөвхөн ингээл үндэстэрэл үндэстэд явдаг гэж. Аа, яшиж хааш мөнч. Одоо энэ эмгэгтэй бол багш мэрэгчтэй юм байна. Тэгээд яд байсан бол одоо бид нар 80-90 оны залуучууд бол зөвхөн өөрийнхөө хүссэн юмаа хийгээд одоо ингээд өөрийнхөө энэ сайхан бүтээгдэхүүнээ хийгээд нөхртөөгөө хамтарч ажиллаад ингээд байгаад маш их баяртай байгаа юм байна. Тэгээд ингээд бид нар бол өөрсдөө хийж бүтээхэд юмд хүрнэ гэсэн зорилготой байгаа юм байна гэж ойлголоо. Энэ айл надаа ийм хятадын бэлэг дурсамжийн мөнгөтэй болгодог юм би ийм бэлгэрч जैन. Тэгээд энэ сайхан залуучуудад танилцаад энэ сайхан энергитэй сайхан айлд орж ирээд ажил амьдралтай танилцаад бэлэг сэлт аваад ингэж гарч байгаа дах баяртай байна. Нэг нь багш мэрэгчлэгтэй залуу, нэг нь энэ баар хийдэг урлагаар сургалт төгссөн мэрэгжлийнхаа дагуу олж авсан мэрэгжил боловсруулаараа би ажиллаж хийж амьдарч байгаа гэж хариулж байгаа надад аюу сайхан санагдлаа. Тэгээд энэ эмгтээ бол багш мэрэгчлэгтэй мөртлөө бид нар өнөөдөр нөхөртөө туслаад бид хоёр ингэж нэг амьдралын төлөө зүтгээд амьдрал өшөө сайхан болно гэрэлтэй болгож харж байгаад нь бас их сайхан санагдлаа. Тэгээд эднийд ирсэн хоёр найз нь бас энэ шавраар цайны одоо дагалдах хэрэгслүүд тэр нөгөө бар, сав, аяг хийдэг мэт тэгээд энэ хоёр нь бид хоёрыг бас гэртээ оруулах ингэж хүсэлтийн хүлээж аваад одоо бид нэр дагуулад явна гэж байна. Тэгээд энэ айл руугаа бүгд нэр явцгаая. За хятад улстай Исэн хотыг шавар эдлийн нийслэл гэж нэрлэдэг. За эртний соёл бөгөөд 5000 гаруй жилийн түүхтэй. За олон жилийн хөгжлийн явцтай бол энэ шавар эдлийг бол маш нарийн эцсийн шатандаа ортлоо хөгжсөн гэж үздэг боловч одоо хүртэл энд эртний технологиор гар аргаараа үйлдвэрлэлээр маш нэртэй. За Исэний шавар цайны гүцнүүд нь чирнэлийн ягаан өнгийн шавараар маш гоё хэлбэртэй хийгддэг. За энэ чирнэлийн ягаан өнгөтэй гүцсийг бол одоо Бээжин, Хятадын ямар ч газруудаар би бол явж байхдаа харж ирсэн. За гүц болон шавраар хийсэн эдлүүд нь Исэн хотын ойролцоо байдаг уулнаас гаргаж авдаг чирнэлийн ягаан өнгийн шавраар хийдгээрээ маш их онцлогтой юм бэ. За ийм баарнд хийсэн цайны ногоон навч бол хичнээн дахин чансан ч өнгө алддаггүй. Тэр нь одоо маш их сонирхолтой. За өндөр чанартай керамик гүцэнд заавал дээд зэрэглэлийн цай чанах ёстой гэж хятадууд үздэг юм бэ. За түүнээс гадна Исэн хотын Цисун гэдэг цайны сорт нь хятад улсын Ханжоугийн Лунсин сортын чай, Сужоугийн Билочун гэдэг сортын өндөр зэрэглэлийн цайны нэгэн зүй ёсоор ордог юм бэ. Монголд хоёр залуугийнхаас гараад бидний хоёр найз төрөнг хэрт нь очсон байсан. Хоёр найзынд нэрээ одоо байж гэн идэр ингээд бүгдээрээ цайгаа аягүй гоо өөрсдийнхөө урлаг уртлаж ханж үзүүлдэг юм байна. Бид нэг ингээд байлаад орж ирэнгүү цайгаараа байлаад. Тэгээд энэ хоёр залуу нь болохоор бас шавраар цайны бүх төрлийн гүц, аяг, бус зэргийн тавир төр байгаа эзүүдээс үүсэт юм бүхэн хийдэг юм байна. Бидний бас гэртээ оруулаад ингээд одоо бид нэр ингээд энэ хоёр залуугийнхаа ажил амьдралтай танилцах гэж сууж байна. Улаан цайных нь онцлог нь юу гэдэг юм? Улаан чиг болно шүү дээ. Өвөл бол уртатан долоохан. Тэгээд долоохан гэдэг тийм хэсэг л дээ. За одоо ингэж бидэнд яг газар дээр нь хийж үзүүлэе гэж байна. Энэ шавар нь бэлэн энэ нутагтаа байдаг шавар юм бэ. Ингээд бэлдс болгоод худалдаад авчдаг юм энэ ихнээсээ. Улаан чулуу байдаг юм бэ байгалийн. Тэр улаан чулуугаа боловсруулаад ингэж шавар болгоод
бэлэн бэлтэс бэлтчдэг тулсаа бас хүмүүс байд юм байна. Тэгээ ийм бөөрийнх нэг ийм бөөрийнхийн бэлтэс нь 500 грам маань 30 ёноор худалдаж авдаг гэсэн хэлбэр. За бидний танилцсан залуучууд бол хоёр гэр бүл байсан. За хоёулаа 30-аас 32 насны дөрвөн залуучууд байсан. За нэг гэр бүл нь шавраараа цайны гүц аяг зэрэг цайн зориулсан эдлэл хийдэг байхад нөгөө гэр бүл нь бурхад за 12 жилийн амьтад болон бусад бэлэг дурсгалын зүйлс хийдэг юм байна. За эхнэр нөхөр хоёр нийлээд нэг их биеийг нь хийж байхад нөгөөх нь бол эмэгтэй жишээлэл нарийн эдийн хийж хамтарч ажилладаг юм байна. Тэг ингээд шавар эдлүүд дээр өөрийн нэртэй тамга тавьдаг нь бас их сонирхолтой. За тэрүүгээрээ онцлог бөгөөд баталгаа болж өгдөг юм байна. За гар аргаар нэг бүрчлэн хийдэг. За энтхийн түүхийн эдний хатад даяараа алдартай болохоор зах зээлдээ маш их эрэлт ихтэй үнэтэй байдаг юм байна. Жишээ нь нэг жижиг гүцгийг одоо хийж чатахтаа 24 цагийг зарцуулдаг ба за 1500 ёноор зарж борлуулдаг. За нэг жижиг гүц бол 570 мянга орчим төгрөг гэсэн үг. За борлуулалт хийхдээ бол ямар ч асуудал байхгүй худалдаа авагч нарын захиалгаа өгөөд өөрсдөө ирээд авчдаг юм байна. За жилдээ 300,000-аас 400,000 ёоны борлуулалт хийдэг юм байна. За энэ нь бол манай мөнгөөр бол нэг 100-аас 152 сая төгрөгийн борлуулалт хийдэг гэсэн үг жилдээ. За тэгээд хоёр залуугийн дээрээж улаан цаг нэлээд уулаа. Тэгээд ерөнхийдөө бол би энэ тосгоны залуучууд тосгонд байдаг энэ улаан чулуугаа ашиглаад ингээд шавар бараараа шавраараа ийм бар, сав тэг бухан янз янзын бүтээлүүд хийгээд тэгээд тэрүүгээрээ энэ зах зээлд нийлүүлээд ерөнхийдөө амьдралынхаа бүх юмыг залгуулт юм байна гэж ойлголоо. Тэгээд аягүй сайхан тийм даруухан амьдралынхаа төлөө зүтгэдэг. Тэгээд амьдралаа урдуул тавьсан зоригтой ерөнхийдөө нэг энэ чинь хаттын үнц болон бүрээс хүмүүс ирж амьдрдаг. Одоо манай Эрдэнэт хот шиг ч юм уу те. Одоо манайхаар бол янз янзын нутгаас ирд юм байна. Тэнгүүтээ энэ нутгатаа бүгдээрээ ингээд сууршаад энэ нутгийнхаа уламжлалаар ингээд амьдралаа залгуулдаг залуучууд болохоор бүгдээрээ за одоо энэ хоёр хөтөл нэгэн байр сууриа олж яаж үр хөвгтэй болно гэж ярьж байна. Тэгээ нээсэн хот нь Хятадын Цянцзив мужийн Уусын хотын дүүрэгт оршдог жижигхэн хот бөгөөд за Янцзи голын иргэдээр оршдог. За энд цагаан будаа тарихаас гадна хавч наймаалж загсаар Хятадын өмнө зүгтээ бол нэртэй хот юм байна. За энэ нутаг бол эртний хөшөөнүүдээр алдартаагаас гадна олон үзэсгэлэнтэй гол уулаараа ч гэсэн нэртэй газар юм байна. За энэ хотод хүн амн шаврын эдлээ хийж цай будаагаа тарьж загас хавч наймаалж үржүүлэн амьдрдгаас гадна маш тайван амгалан найрсаг хүмүүс болох нь бидний мэдх Бээжин болон Эрийн хотод амьдардаг хятад хүмүүсээс тис өөр санагцсныг нуух ёо. За Ээжийн тасганы бахархал болсон тайфун нуурын ирэг дээр ирсэн байна. Тайфун нуур нь цэвэр усны нөөцийг хангадаг гурван том нуурын нэг юм байна. За энэ нууранд дээр үед бол хаттууд загас барьж будаа тарьж амьдрдаг байсан боловч одоо засгийн газар нь хамгаалтанд аваад улиралд нэг удаа тодорхой хугацаанд загас бариулдаг. Бусад үед нь ингээд хамгаалтанд орцсон. Хааш хаашаа 50-50 км замыг эзэлсэн ийм асар том үзэсгэлэнтэй гоё нуур байна. Өнөөдөр жоохон мантаа байгаа болохоор захан харагдахгүй байна. Ер нь энэ зүүн өмнөд нутгаар нь айгүй гоё үзэсгэлэнтэй. Соёлтой найрсаг сайхан залуучуудад танилцаад баг найзууд болоод бахарх сэтгэл төрөөд их л жаргалтайгаар энэ хотоос явсан. За би Дээжин хотоос Хуанжоу хот руу явах гээд хурдан галтрын плэдний касны өмнө зогсож байна. Дээжин хот маань сая 500 мянган хүнтэй гэсэн боловч маш тийм тайван амгалан сая 500 мянган хүн хаана байгаа ч мэддэхгүй их сайхан гоё хот байна. Одоо Хуанжоу хот руугаа нэг цаг гар яваад хүрнэ. Хуанжоу бас зүүн Хятадын зүүн өмнө хэсэгт оршдог бас нэг үзэсгэлэнтэй хотуудын нэг байгаа. Тэнд очиод бид нэг 3 хоног хонох юм аа.
За ингээд сонирхолтой жишээд хаттын төрөнг галтэрэгний нийт замын урт нь одоогийн байдлаар 160,000 км байгаа юм байна. За түүнээс 7268 км нь цагт 350 км цагийн хурдаар хурдлдаг тийм зам байгаа юм байна. За одоо ч гэсэн цаашид энэ төрөнг галтэрэгийнхаа замыг тавьсаар байгаа бөгөөд 2020 он гэхэд 18,000 км замтай болох төлөвлөгөө байгаа юм байна. За жишээ нь Америк нэгдсэн улсад гэхэд хурдан галтэрэгний зам бол одоо 700 гаруй км байгаа гэд бодоход үнэхээр 21-р зууны гайхамшиг болсон. Энэ галтэрэгээр бол хятад улс бол үнэхээр гайхтаж байгаа юм байна. За энэ галтэрэгэн дотор маш тогтлог уужим зайтай, буцалсан улс нь байнга байдаг, эстрамтай, утас цэнгэлэгчтэй, бие засах өрөө нь хангалттай, тэр нэг цэвэрхэн. За их хол газар явсан ч ямар ч ядаргаагүй, энгийн галтэрэг шиг онцлоод чирч гулдраад байх мэдрэмж төрөхгүй. За онгоцноос хоёр дахин хямд мөртлөө онгоцноч тогтлог санагдсан. За түүнээс гадна мөн хятадыг гадаадын улс орнуудтай холбосон замууд тавихаар төлөвлөж байгаа юм байна. За 2030 он хүртэл Бээжингээс Москва хүртэл төмөр зам тавихаар төлөвлөж байгаа юм байна. За энэ 7000 км замыг ердөө 32 цагаар туулах юм байна. За Казахстанаар дайрч Оросын төв хэсгээр болон цаашаа Европ руу Монгол болон Оросын Сибирийн хэсэг, Киргиз, Узбек, тэр байтугай Иран төрх рүү тавих юм байна. За энийг одоо би судалж үзээд маш их баярласан. За Монгол руу одоо Бээжингээс төрөн галтэргийн замтай болох төлөвлөгөөтэй байгаа юм байна. За бид Ийсийн хотоос Ханжаа хот руу гарсан. За Ханжаа хот нь Хятадын зүүн өмд нутагт байрладаг хүн амьдрахад хамгийн тохиромжтой хотын тоонд ордог. За Италийн алдарт худалдаачин, аялагч, судлаач Марко Поло 14-р зууны үед энэ нутагт ирээд дэлхийн хамгийн гоё диважингийн орон хэмээн тэмдэглэж үлдээсэн түүхтэй. За одоо Хятадын эртний нийслэл Ханжаа хотын жуулчдын ирж үздэг гол үзмөрний нэг нь Сиху гэдэг нуур байгаа. Сиху гэдэг нуурыг энэ 16 давхар байгууламж дээрээс харахад маш үзэсгэлэнтэй байдаг гэж бидэрт хэлсэн болохоор ийшээ гарч үзэх гээд бид нар плед аваад явж байна. Одоо бүгдээрээ дээшээ гарч үзцгээе. За Ханжаа хот нь Хятадын эртний 7 нийслэлийн нэгээр байсан. За Хятад улсын нийслэлээ 50 гаруй жил байсан. За тийм ч учраас энэ хотод одоо төв торсгалын газар ихтэй хот юм байна. За Ханжаа хот өмнөд сүн гүрний нийслэлээр монголчуудын байлдан дагуулт хүртэл Линан хэмээх нэртэйгээр оршин тогтнож байсан. За тэр үедээ хамгийн их хүн амтай хот байсан юм бэ. Ингээ Сихуу нуруу энэ өндөрлөг дээрээс харахаар гурван том ардаас бүрддэг. Гурван ардууд нь төрцөө харагдаж байна. Эндээс их гоё харагдана. Шихуу нуурынхаа эргээр зочид дуудлууд зөндөө байдаг гэсэн. Тэр одоо тэргээр бол зочид дуудлууд харагдаж байна. Тэгээ энэ доошоо болохоор ерөнхийдөө цэвэрхэн ямар ч тос шороо байхгүй ингээд айгүй чиглэг өөр амсгалтай болохоор энэ тайрныг онцлог нь халуун ногоол гэдэггүй бол их чихтэй газар юм байна. За одоо бид нар мантаа байгаа учраас тэр орчин харагдахгүй учраас тэнд харагдаж байгаа завинууд дээр суугаад нэг арал дээр нь очий бүгдээрээ. За бид нуурын өмнө хэсэгт байрладаг Pagoda Life гэдэг манай эртний өмнөх 976 онд байгуулагдсан 13 давхар байгууламжийн дээрээс за баруун нуурын эргэн тойронг бол үзэсгэлэнтэй байгалыг бол харж сонирхсан. За эндээ суугаад Сихуу нуурын арал дээр очноо. За Ханжаа хотын түүхэн төрсөл газруудаас хамгийн нэртэй газар нь Сихуу нуур буюу баруун нуур гэж нэрлэгддэг нуур байдаг. За энэ нуурыг үзэх гэж жилдээ одоо 800 мянган жуулчид жил болгон ирдэг гэж үздэг юм байна. За энэ нуурыг бид ч гэсэн үзсэн. За дотоод гадаадын жуулчдад үзэл сонирхоход маш тохиромжтойгоор тохижуулаад одоо их цэвэрхэн зохион байгуулсан эртний уламжлалт соёлын өв юм байна. За энэ нуур нь 2000 жилийн түүхтэй нийтдээ 60 квадрат километр хэмжээтэй хиймэл нуур бөгөөд за шүн усан онгоцоор зугаалах шүнийн лазер шоуг үзэхэд бол мартагчгүй тэтгэлүүлдэг. За ингээ Сихуу нуурыг жуулчдад үзэхэд дөхөн болон дөрвөн парк байгуулсан. За энэ нь 2002 оноос эхлэн байгуулсан жилийн дөрвөн үйлрэлд хүмүүс ирж сонирхоод маш их тохиромжтой болсон юм байна.
За нуурын өмнө эрэгт Юхэн гэдэг уулын хормоод нь одоо өмнө хятадын коммунист намын хурал байнг болдго байсан түүхтэй юм байна. За одоо тарганы музей болсон байна. За бидний тарганы музейгээр ороод гарсан. За энэ баруун нууранд хятадын үлдэгч асан Мао Цзэдун бол байнг гэрж амардаг байсан юм байна. За түүнээс гадна энэ нуурын усыг бол сар болгон сольдог гэсэн маш их гайхал төрүүлж байсан. Энэ хід одоо ингээд буцаад 30 минут яваа түрүүний анх бидний суусан газар буух юм бэ. Бид нар энэ ча буугаад тарганы дэлгүүр сонирхох гэж байна. За энэ хотод ирээд төрсөн сэтгэлдлгүүл маш цэвэрхэн хот. За хүмүүс нь их соёлтой, илдэг зантай. За өөрийн өмд нутгийн аялалгуудаа хятад хэлээрэл ярьдаг. За хэрвээ энд ирсэн хүмүүс бол орчуулагчгүй юм уу хятад хэл ойлгодоггүй бол нэлээ хүндрэлтэй юм байна. Ингээд тэгэд музей юм уу? Музей юм шиг. Өөр ингээд нарийнхаа хаан ухаж юмнаас ухаж гаргаж ирсэн юм шиг. Энэ дэлгүүрүүдээ ингээд музей шиг тогтцуулаад зардсан юм байна юм уу та? За энд ирсэн зуучид цайны музей, тарганы музей, уламжлалт дангаа ухааны им там байдаг музейд очи сонирхохоос гадна тэндээс худалдаж авч болох юм байна. Цинхэнэ хавааны алдарт хуучны гудамж, за тус хотоос баруун зүгт 160 км газар оршдог Циндао нуур, одоо буюу орчуулбал мянган арлын нуур, Ситан гэдэг эртний усан хот, Өөчэн гэдэг эртний усан дээр хот гэд эртний түүхэн одоо асар их соёлтой газруудыг үзэж сонирхч болд юм байна. За бид Цинхэнэ хуучны гудамжинд очиж та бүхэндээ хуваалцсан. За энэ хуучны Ханжоу хотын гудамж нь хотын уур амьсгалыг мэдрүүлдэг соёлын төв тооцогддог. За жуулчид энд заавал гэж одоо юм худалдаж авахаас гадна ресторанууд нар үндэсний хоолыг мэдж үндэсний соёлтой танилцдаг. За энэ зарж борлуулж байгаа бүтээгдэхүүнүүд шууд хүмүүсийн нүднээс хийлүүлдэг юм. Их сонирхолтой байсан. Жишээ нь самрыг зөгийн балтай хойлоод алхаар давтаж чихэр болох мөнгөний идэлийг яаж хийж байгаагаа харуулах гэх мэт сонирхолтой санагдчихлаа. За Ханжоу хот нь үйлдвэрлэлийн томоохон төв тооцогддог бөгөөд олон мянган хятадын корпорацууд, хөргөгч, машин тоног төхөөрөмж, халуун сав зэрэг олон бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. За мөн мэдээж аялал жуулчлал бол маш их хөгжсөн газар. Орчин үеийн онгоцны том бууталтайгаас гадна Зүүн Өмд Азийн одоо дурын хотууд руу эндээс бол нисч болд юм бэ. За түүнээс гадна нийтийн тээврийн хувьд бол автобус хотын гадагшаа дурсалт газрууд руугаа 30 минут болгонд явдаг. За хот дотроо бол байнга явдаг такси ховор. За автобусны билет бол 2-5 юан. За англи хэл мэддэг таксиний жолооч бараг байхгүй гэж хэлж байна. Хоёр дахь өдрийн мэнд. Одоо бид нэр өчигдрийн ээжийн тосгоноос гараад Ханжоу хотод ирсэн. Ирчээд Ханжоу хотоос 110 км орших Ситан гэдэг үзэсгэлэнтэй сайхан хотод ирчээд байж байна. Энэ хотод бид нэр өдөржингөө завинд суугаад хоттой танилцах болно. За бүгдээ хамт яваад хоттойгоо танилцъя. За энэ усан дээрх Ситан гэдэг хот нь Хятадын Венец гэж нэрлэгддэг хот юм байна. За энэ эртний хотын барилга архитектур нь одоо болтол одоо сайн хадгалт үлдсэн хотуудын нэг. За дэлхийн соёлын үед ЮНЕСКО албан ёсоор бүртгэсэн. За Шанхай, Ханжоу, Сучоу гэдэг гурван том хотын дунд оршдогоор бас их нэртэй юм байна. Манайрны өмнө 2004 онд байгуулагдсан хот юм бэ. Тэгээд Юан гүрний үед энэ хотыг тэрчгээр нь ингэж усыг боогоод цэвэр усныхаа нөөцийг ингэж олж авсан хот юм бэ. Энэ хотод болохоор 80 мянган хүн амьдардаг гэж байна. Тэгээд энэ хоёр хажуу талаар нь яг эртнийхээ байдлаар ингэ хадгалсан хот нь маш сонин үзэсгэлэнтэй яг тэр үед очицсан юм шиг тийм мэдрэмж төрж байна. Айгуу тийм амглан маш тайван амглан
сайхан санагдчих. Одоо цагаан сар болох гээд айлууд нь хятад айлууд нөгөө улаан юмнуудаа зүгц. За энэ нэг өвөө цаашаа хараа суудсан ном уншиж байгаа жишээт нэг сайхан тайван амглан. Үнэхээр сайхан үзэсгэлэнтэй юм аа. Энэ хот нь тэрчгтээ энэ нуурандаа бүрхэгдсэн байдаг юм бэ. Нуурных нь гүн 4 метр орчим гэж яг энэ хот дотроо. А энэ хажууд болохоор үндэсний хувцсны дэлгүүр байна. Одоо энэ хот чинь болохоор Хонжуугаас 110 км, Шанхайгаас бол 90 км, Сэжуу хотоос 95 км зайд оршдог. Тэгэхээр тэндээс бол автобус суугаад яваад ирэхэд бол манайхан бол Шанхай руу байр явдаг шүү дээ. Шанхайгаас бол автобус суугаад ирэхэд бол ямар ч асуудалгүй юм байна. 90 км гэдэг чинь нэг цаг хүрэхгүй хугацаанд яваад ороод ирэх юм байна. Энэ байшингуудаа яг хуучин төрхөөр нь хадгалангуудаа жууштад зориулаад энэ дэлгүүр маягаар засаж янзлсан юм шиг байна. За энэ Сэтэн хот нь эртний байдлаа хадгалж чадсанараа энэ хавийн одоо газрыг олсон орлогоороо санхүүжилж хийдэг хот юм бэ. За хотын хүмүүс нь өөр юм байшингаа, дэлгүүр, ресторан, зочид буудлын чиглэлээр ойр хавийн оршин суугчдад төрөөслүүлдэг юм бэ. За бусад усан дээр хотоос Чисан мужийн Сэтэн хотны дээвртэй гудамжны галерейгаас бүрдсэн болохоор өдржөнгөө бороотой гудамжаар хотыг харан зугалах одоо маш их сонирхолтой байсан. Завин дээр суугаад 30 минут орчим хотоор зугаалдаг үйлчлэгээ байдаг. За бид тэр үйлчлэгийг авч хотоор зугаалсан. Энэ дэлгүүр тавч энэ янз бүрийн цайнууд тэгээд янз бүрийн урмлуудаар хийсэн архинууд байт юм гэнэ. 10-аас 60 градус. Хамгийн өндөр градустай 60 градус, тэгээд 10 градус эхэлт юм байна. Одоо миний нууж үзчихэж байгаа бол сарнаа цэцгийн арх гэж байна. Энэ суугаад үзсэн юм байна. Айнх гоё амттай л юм байна. Энэ болохоор энэ хэдэн градус гэж байна? Энийг уучхан. Тэгээд тийм дүү дама. Цэнэ 16 градус. Аха. Тэгвэл өндөр градус. Өндөр градустай гэнэ одоо ууж байна. Голгуда. 60 градус гэсэн тий. 58. 58 градус. Энэ нөгөө нэг. Энэ нөгөө нэг яг нэг юм жижиг шилтэй харьхуйц гэж ятв. Тэгээ хамгийн гоё ахнаас нэгийг авчих яа. Хүний юм амсч үзчихэд яач. 100 грамм нь 7.5 мөн. Тэгээ хамаагүй 200 грамм нэг нэмхтэй хүнд уучаар хэр. Нийгэн тухад шиг ойлгох юм шиг. Энэ хавар бараг 30-аад завнаас буугаад 30-аад минут явлаа. Зах хязгаар гэж юусэн алга. 3-аас 4 цаг л таамар явж иж хотын зүүн эргээс нөгөө баруун эргэд гарч ирэх гэж хэлсэн үнэн болтой. Одоо ингээд хаашаа ч харсан энэ хот нь ингээд дандаа устаа. Нуур нь ингээд энэ талтаа одоо төөрцөн л баг явж ахш гэх мэт. Одоо энэ шиг буугаад үчихсэн үзье. Зах хязгаар нь хаагур яваад хаагур гарч ирэхэд нөгөө зүг чигээ алтцсан явж гинөө. Thank you.
эмэгтэйчүүдийн өмсдөх хувцсны дэлгүүрт ороод ирлээ. Тэгээд энэ материалуудыг ингээ үзэхээр ийм гоё цэвэр даав материал юм байна. Одоо нөгөө миний ганц сонирхдаг нөгөө нэг эмэгтэйчүүдийн соёл юу өмсдөг юм бэ гэх тэр нэг ийшэнд байхдаа нэг хоёр эмэгтэй өмссөн хувцас сонирхоод исэн ашгүй тэр дэлгүүртээ ороод ирлээ. Тэгээд энэ өмнө зүгийн хаттуудын ганц өмсдөг одоо энэ цаг агаарын байдал яш цаншил соёл нь энэ ийм ирээ цэвэр лаван материалаар хийсэн буц өмсдөг юм байна гол дуу. Тэгээд энэ жишээлбэл яг нэг монгол үндэсний хэв маягт одоо тэр тавч мавч ингэр мингэр нь энэ болохоор зуны даван их гоё материалтай юм байна. Цэвэр даван материалтай. Тэгснээ одоо энэ самсан гэсэн чинь дотор одооны яг энэ өвлийн үдрэлтэд зориулсан бараг тавьчихад байгаа юм байна. Энэ болохоор дотороо зузаалахтай. Тэнгүүтэ гаднаа нөгөө материалаар хийсэн. А энэ болохоор энэ зузаан хүүхтгшиг дотороо ингээд бараг үсрэх хөвөнтэй юм шиг материалтай. Ийм малгайтай ийм энэ болохоор зэрэг бас палааж ирэх үү. Тэгээ яг нэг гоё даавуугаараа хийгээд ийм товчтой. Энэ болохоор зуны маягтээ ингээд ингэр нь ийм яг Монгол үндэстэн юм шиг юм ингэртэй цагаан цэвэр даван зэргүүр өвхтэй байна. За ингээд ийшээ хараад ингээд бол энэ бол их гоё материалтай цагаан цэвэр өнгөтэй даван цэвэр юм бай. Тэгэлгүйтэй. За энэ болохоор бас юм улаан хөрөн өнгөтэй мөртлөөс хар инжэстэ энэ нь болохоор цэвэр даван саарл дотор талдаа хар дотортой ингээ бариад үсгэд их гоё биеийн дэвтээх юм. За ингээ ийшээ явахаар ийм дотроо улаан даван дотортой гадна талд ийм нөмөрцсөн юм байна. Гэтэ энэ хоёрыг бол тус тус нь хэрэгсэн ч бол ингээ дүмссэн ч их гоё юм байна. За эдгэр нь ингээ ажиллахыг явж ясна. Энэ болохоор нөгөө төрөний ирээн чи янз янзаар ингээд материалаараа байж гээ. Нийшээ ингээд явахаараа цамцнууд энэ залуучуудад зориулсан юм нөгөө материалаараа ийм гоё дулаахан ийм дотор талдаа юм өсттэй ийм дулаахан гоё цамц хийж тийм бэ. За энэ болохоор энэ ийм өмд бас ийм гоё өмд гэдэлтэй үндэсний хэв маягтай цамцаа оруулаад өгсөн. Энэ өмд болохоор яг орчин үеийн хэв маягийг оруулаад ийм доот нь одоо ийм өргөн мод болсон шүү дээ. Бариу биш. Тийм өмд өмсүүлэнгүүтээ дээдлэлт нь яг үндэснийхээ хэв маягийг оруулсан байна. За энэ болохоор бас адилхан төрөнийхтэй адилхан юупын юм дэргүр хөх юупхтэй байна. За ингээ явган гот. Тамаа. Энэгээр бас нэг иймэрхүү. Энэ бол их фасыг орчин үеийн модтой. Хажуу тал дээр юм аяатай. Яа, яа, суугаа ша хатаж дээ юм уу? Яа, тань ша хатаж дээ юм уу? Зөв зөв юм зү. За энэ болохоор төрөний дотор нь өмсдөг макнуудыг өмсөд гадуур нь юм цамц маягтай бас орчин үеийн маяг оруулаад ингэ хийсэн. Сайн худалдагч нь одоо хэлж өглөө. За нэг иймэрхүү. Энэ болохоор зэрэг бас ийм гойныг захтай ийм ирээ. Ер нь бол энэ өмнө зүгийн эмэгтэйчүүд ер нь энийгэл өмсдөг юм байна. Би энэ дэвтээхэн даарахгүй, халуун талууцахгүй. За би өөртөө хайж явж байгаа нэг ийм дотор талдаа ийм гоё палачтай, гадна талдаа ийм юутай авчлаа. Энэ оролт нь жигтэйхэн тулахан нөгөө жоохон тохиромжгүй хуцлаад энэ хайртай жоохон даарад ирсэн. Одоо бол их сайхан тулахан боллоо. За тэгээд клаб билоны дэлгүүр ерхий ивэн тэтгэгч. Энэ хувцсны загварыг явж байгаа газараас судлах би үүрэгтэй яваа. Тэгэ дэлгүүрүүдний хаттын жуулчд очдог бусад газартаа яг л адилаар байж болох хэрэгтэй хэрэггүй юмар дүүрсэн байдаг ч гэсэн эдгээр хүмүүс нь орлого олохын тулд одоо байнга байж байдаг. За энэ газар янз бүрийн буузыг халуунаар нь зардаг. За булан дохоо бүр банш эсгсэн хуралтай нарийн боовнууд янз бүрийн амттангууд зардаг тул одоо өлснө гэсэн ойлголт бол байхгүй. За тэрийг эдгэж хэлж чадахгүй яагаад гэвэл амт нь одоо хоорондоо маш их өөр өөр. За ерөнхийдөө бол хамгийн гол нь одоо хүн ихтэй газраас орж хоол идсэн дээр гэж зөвлөх байх. За хоолндоо бол гахаан мах, загасны мах, тахианы мах, хавч, наймаалчны махыг голдуу хийдэг. Үхрийн мах бол бараг байхгүй. Төрөл бүрийн ногоонуудыг халуун ногоогоор амталж, жигэнж, шарж, хоолны ачирт өгдөг. За энэ тэгээ суулсан чинь
Тийшээ нэг гол нь ажилла мэссэж авъя. Одоо ч ингэж энэ дэс хаалтад гол нь харагдав. Ер нь бол төөрцөн хаана яваад байгаагаа мэдэхгүй л яваад байгаа. Энэ дэс нь дулаанаар үлээ гэдэг хойд. Баг чимсэн ч хоромч гээд цаг дулаацчихлаа. Тороб юм жоохон дулаацаа суучи. Энэ юу хавчтай шүл ай дүүх үтээ хавчны шүл. Тэр энэ болохоор гахаа мах нутгийн маягаар янзлсан. Энэ жигэнсэн загас нуураас авсан гэж хэлж байна. Энэ болохоор жигэнсэн дахиад тэгээд энэ нутгийн архтай ингээд бид хэд сайхан хооллоод дулаалаад дулаацаад тэгээ гарна. За ороо улаан дэлгүүнүүд нь асхаар энэ хот нэг л нууцлаг байдлыг агуулсан. Усан дээр хаан тус шиг за өндөр худалдааны төвүүд, метро, офисын өндөр байшингуудгүй шал өөр ертөнц байгаа. Тийм ер бусын сэтгэл төрүүлэхэр хот юм байна. За тэгээ энэ хотод ирэх юм бол одоо энэ орчинд нэг 3-4 хоноод бас ялангуяа залуучууд ийм шал өөр ертөнцид амьдарч үзвэл бас их сонирхолтой байх гэсэн бодол төрж явлаа. Та ингэж үзэгчтэй ИС-ийн Ханжоу усан дээрх Венец гэж алдаршсан сити хотуудаар аялсан аялла та бүхэндээ хүргэлээ. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчтэй.